Монголын үндэсний эрх хөдөлгөөний хувьсгалын үдирдэгч 8 дугаар богдож явц зандам хутагтын төмөн үлзий хийсний 150 жилийн ойд зориулв. Монголын сүүлчийн эзэн хааны тухай таны мэдэх үеийн амьдрал ба домог радио цогц нэвтрүүлэг. Орсын эзэнт гүрний цэргийн офицер, дорн дахин судлаач, цэргийн тагнуулч Михаил Аркадьевич Пламардиновын түүхэн нотлогоо судалгааны бүтээлээс. 1912 онд орос хэлээр Орсын цэргийн тагнуулч, дорн дахин судлаач Пламардинов бичсэн түүхэн нотлогоо гэж тийм монголоор Оросоор историческая справка гэж юм байх юм аа. За энэ номыг одоо Япон улсын архиваас олоод тэгээ Япон улсын Шимоноски сургуулийн профессор Тачибана Макото гэж үнтэй хамтраа бид хоёр Орос хэлнээс Монгол болгоод за Монгол, Япон, Орос хэлээр дахин хэвлэсэн юм аа. За энэ бол Монголын тусгаар тогтнол. За монголчууд ер нь одоо өмнөд монголч гэдэг юм халах монгол нь манжид яагаад дагаар орсон, ямар эрхцүүний одоо үндсэн дээр дагаар орсон, дараа нь тусгаар тогтнол олох эрхцүү үндэс нь юу байсан гэдэг талаар өндөргийн зан узар манжи эзэн ханд одоо хандсан илтгэл тэр одоо халах монголыг дагаар оруулах тухай асуудлыг тавьсан талаар ч гэдэг юм нэлээ одоо айхтар баримтуудын талаар бол бичсэн байгаа. Энэ полимор дээр нүгэж хийм энэ ер нь ямар чиртай юм бэ гэдэг талаар товчхон зүйлийг ярив. 19-р зууны сүүлээр энэ харбин гэдэг одоо дорн хятадын төмөр зам байгуулагдсан. За тэгэхээр энэ бол үндсэндээ Оросоос манжи руу гэдэг юм одоо явах төмөр зам тавих юм бол хоёр тийм санал байсан. За энэний бол нэг нь монголоор дайруулах Пётр Будмаевын санал, нөгөөх нь бол Оросын сангийн сайдын санал байсан те манжуураар. За тэгээ сангийн сайдын санал одоо илүү давм байлж тэгээд одоо харбинаар манжуураар одоо тэр дорн хятадын төмөр зам тавьсан. За энэ дорн хятадын төмөр зам тавьсан явдал бол бас одоо ингээд Монголын одоо холбоотой юм. За ягаад гэхээр харбинд байрлаж байсан тэр төмөр замын бодол дээр Монгол, Хятад, Япон гэд олон хэлээр одоо сонин гарч ирсэн Монголын одоо сонин тэнд бас гарч ирсэн юм аа. За Монголын одоо 11 оны цэцгэлтнүүд болох тэр одоо хайсан гүн, алган сучир, за хожим бодооч гэдэг юм. Тэгээ олон олон сонин эрхлэгч нар тэнд бас ажиллаж байсан. Булан ордын бол тэнд бас харбинд байсан. Хэрэг тэгээд одоо Монголоор олон дахин ирж очиж байсан. За энд мэдээж цэргийн тагнуул хийж байсан хэрэг баг. За тэгээд энэ хүмүүс цуглуулсан олон материалтай төшөглээд за энэ бүр тодорхой маш өгүүлж байгаа. Одоо ийм юм баримтанд тэр одоо манжид одоо гарахтаа ийм одоо манжи хааны одоо зарилэг байсан байна. За энэ нь одоо адилт их хэрэг хэмжээтэй байна. За энэ нь одоо манж Монголын хооронд бие биений одоо тийм хүчээр эзлэх биш. Адилт их хэрэг хэмжээнд одоо нэгдсэн байна гэдэг юм уу. Уг үйл явдлыг бол нэлээд тодорхой баримтаар ингэ бичсэн. Михаил Аркадьевич Пламардинов гэж хин бэ? Түүний нэрийг монголчуудад лам мэдэхгүй. Дорн дахин судлаачдын зарим Орсын цэргийн цөөн тооны эрдэмтэд гадарлана. Түүнийг онцлог мэт нууцлаг нэгэн хэмээн бичсэн ч байдгийн. Тэрбээр Орсын эзэнт гүрний цэргийн офицер, дорн дахин судлаач, цэргийн тагнуулч байсан байна. 1908 онд дорн дахин судлаачдын нийгэмлэгийг харбинд байгуулахад тус нийгэмлэгийн зөвлөлийн бүрэлдэхүүнд багтаж, Бийдан монгол хэл сурч, Чингүрэн, Хятадын түүхийн болон энэ улсын цэргийн байгуулалтын талаар хэд хэдэн бүтээл төрөвчээ. Алс дорн дахинд ихээхэн нөлөө үзүүлж, үр дагавар авчирсан том бүтээн байгуулалт бол яхараггүй Дорнод Хятадын төмөр зам байгуулагдсан явдал юм аа. Түүний өнөөгийн илрэл нь Хятадын зүүн хойд хэсэгт орших Харбин хот мөн билээ. Энэ бүс нутагт их гүрнүүдийн стратегийн тоглолт 100 дамжин хийгдэж ирсэн. Өнөөч ул мөрн арилаагүй үргэлжилж байгаа гэхэд болох үзье. Энэ хүү стратегийн төмөр зам байгуулагдсан явдал нь алсын хараатай их гүрнүүдийн шийдэл байлаа. Тиймээс энэ ажилд Орсын эзэн хаан түүний засгийн газар ихээхэн анхаарал тавьж байсан. Энэ нь их гүрний дорн дахинд эзлэх байр суурийг өргөжүүлэх баттахад чиглэгдэж байлаа. 19-р зуунд Оросоос Монгол манж төвдийн нутагт нэвтэрч
дэлхий дахинд алдарсан олон нээлт хийсэн. Энэ үеэс Оросын дорн дахин судлалын томоохон эрдэмтэд мэндэлсэн байдаг. Орос улсад дорн дахиныг сонирхож, дорн дахин судлаачид олноор бий болж байсны илрэл нь 1900 онд Санкт-Петербург хотод дорн дахин судлалын нийгэмлэг байгуулагдсан явдал юм. Улмаар Адил Шахуу нэртэй дорн дахиныг судлаачдын нийгэмлэг Харбинд 1908 онд байгуулагдж, өөр хорондон ихэн үедээ зөрчилдөж байсан гэдэг юм. Мөн дорн дахины судлалын өөр нийгэмлэгүүд Казан, Владивосток зэрэг хотуудад ч байгуулагдсан байдаг. Общество русских ориенталистов химээх Оросын дорн дахин судлаачдын нийгэмлэг нь Харбин дах Дорнод хятадын төмөр замын өртөөнд Манж, Монгол, Хятад, Япон зэрэг дорн дахины олон хэлээр нилээд идэвхтэй үйл ажиллагаа явуулж байсан юм. Чухамдаа яагаад энэ үед Оросд цэргийн дорн дахин судлаачид олноор төрж байсан бэ гэвэл дорн дахин нь нээлтийн хүлээж байсан. Судалгааны асар их сонирхол татаж байсан бүс нутаг байлаа. Нөгөө талаас энэ бүс нутагт Орос, Япон зэрэг дэлхийн их гүрнүүдийн ашиг сонирхол ихээр төвлөрч байлаа. Иймээс ч Оросын айрамд дорн дахины судлаач офицер гэсэн цэргийн мэрэгжил шинээр бий болж, хэлийн цэргийн тойрог, корпус, дивиз, харуулуудад дорн дахин судлаач офицерийн оронтоог олноор бий болгожээ. Балмардвин болон бусад дорн дахин судлаач офицерүүд Дорнод хятадын төмөр замтай нэгт холбоотой байлаа. Дорн дахины судлаачдын дотор цэргийн мэрэгжилтэн дорн дахин судлаач, дорн дахин түүний дотор Монголын асуудалд маш ихээр ач холбогдол өгч, Монголын улс төрийн байдал, тусгаар тогтмол, үндэсний эрхчлөөний ирээдүйн талаар тодорхой баримт бичгүүдэд тулгуурлан судалгаа хийж, тухайн үеийн хийгээд түүнээс өмнө дараач уг асуудлаар Орос улс дэлхийн зарим орнууд баримтлж ирсэн үзэл баримтлалыг буруу болгыг түүхэн баримтанд тулгуурлан няцаач чадсан цөөн тооны судлаачдын нэг болох Михаил Аркадьевич Блумардвинов юм. Түүний бичсэн өгүүлэл нийтлсэн баримт бичгүүдийн үзэл санаа өнөөхөр ач холбогдолтой хэвээр байгаа гэхэд болох юм. Өөрөөр хэлбэл 100 жилийн өмнөх дорн дахин Аз тэвд буй болсон геополитикийн орчин өөрчлөгдөөгүй байна гэсэн үг үлээ. Полумордвино Монгол дусаар дотнолоо сэргээх яг тэрхүү үед Вестник Азийн сэтгүүлийн 1911, 1912, 1913 оны дугааруудыг эхлэн гаргаж байхдаа Манжчин гүрний үүсэл, Манж Монгол холбогдсон түүхэн байдал, Монголын түүхэн баримт нотолгоо, тусгаар тогтнол, бие даасан байдлын талаар маш оновчтой дүгнэлт хийж, өөрийн бодиттой санал бодлоо дэвшүүлэн тавьсан байдаг юм. Оросын дорн дахин судлаач офицер Тагнуулч Полумордвиновын дэвшүүлсэн үзэл баримтлалын үндсэн санааг товчхон илэрхийлбэл. Дайчин гүрний династийн уналт буюу хаант засаглалаас татгалзсны зайлшгүй үр дагавар нь дайчин гүрэн хэмээ нэрлэгдэж байсан энгийн бус байгууллагад одоо хүртэл багтаж байсан ард түмэн овгуудыг Уг гүрэн байгуулагдах үеийн байдалд нь буцаан оруулах учиртай болохыг түүхэн баримтад тулгуурлан үндэслэлсэн. Династийн нэгдмэл байдлаар халхавч хийж, зохиомол байдал үүсгэн, үндэснүүдэд улс төрийн өчүүхэн баг эрх өгч, харин эзэмдсэн хятадуудад аажмаар тооны олон, соёлын давуу байдлаар давмгайлах нөлөөлөл өгсөн юм. Хятадууд өөрийн оршин байх эрхийн хамгаалж чадхааргүй байсан үндэснүүдийн ашиг сонирхлыг зөрчиж, эрхийг өтөр төргөн булан авах боллоо.
Хятадуудын бүхий л үйл ажиллагаа үндэснүүдийнхэн үндэсний яд суур шалгарсан ашиг сонирхлыг улаандан гişгсэн династийн хүсэл зөргөөр хаацалагдж. Чингис нэрэ 300 жилийн өмнө эзэнт гүрнийг цус хөдлөмрөөрөн байгуулсан эзэнт гүрний гişүүдийнхэн хүч чадлыг устгахд хүргэсэн юм. Иймээс одоо эзэн хаан засаглалаас татгалзсанаар оршиж байсан эзэнт гүрний гişүүн бүрийн тэмүүлэл эрмэлзэл язгуур эрхэн сэргэн тавьж сүүлийн жилүүдэд мөхөж буй эзэн хааны сул талыг ашиглан эрхийн хязгаарлаж байсан хятадуудын үйл ажиллагааг авч хаяхаар оролдох нь эргэлзээгүй. Задран унсан эзэнт гүрний үлдэгдэл дээр шинэ улс төрийн хүчрэг хүчин гарч ирэхийг хүлээхгүйгээр үндэснүүдийн түүхэн эрх улам тодорхой эргэлзээгүй болох тусам тэд өөрсдөө бидэн хувь заяагаан шийдвэрлэхийг эрмэлцэх нь ёсон билээ. Зуун зуун алсарсан эртний харт эрх зүүн баримт бичгүүдийн тоосонд манжин төрийн хувь заяатай холбогдсон өөрсдийн хувь заяаны эрхийг хайж үзвэл давн гайсан үндэсний төрөмгийллийн эрхээр зөвхөн сүүлийн жилүүдэд л дарлагчийн байдлаас хамаарагчийн байдалд жижиг үндэснүүдэ шилжсэн болохыг мэдэж болно. Өөрөөр хэлбэл түүхэн сурулж бичигт монголчууд манжин төртө холбогдсон ихэнх үед дарлагчийн байранд байж улмаар манжин иргэшээлийн сүйл үйлстэл дарлагдагчийн байдалд орсныг хэлж буй юм. Тэрбээр халах монгол дайчин гүрний харилцааны тухай тодруулбал халах дайчин гүрэнд дагаар орсон эсэг талаар өгүүлэхтэй. Нэгд сайн дурын нэгдэл үүнд гадаад таатай бус нөхцөл байдал нөлөөлсөн. Хоёрт бие даасан ард түмний гүрний эрхийг эдлэгч монгол ноёдын эрхийг одоо хүртэл юугаарч өөрчлөөгүй хэмээн үзсэн байна. Олон улсын эрх зүйн үүднээс үзвэл дайчин гүрэн задран унсан цаг мөчөөс эхлэн хятад дахь түүний залхамжлагчийн альва үүргээс халах чөлөөлөгдсөн хэмээн үзэх учиртай. Халахын ямар ч зөвшөөрлийг үл харгалзан, халахын нутагт таван өнгийн далбаа эзлэх байр байх ёсгүй хэмээн хурцаар шүүмжлэн, Монгол тусгаар тогтносон байх учиртай үндэслийг тодорхой илэрхийлсэн байна. Түүний дэвшүүлсэн энэ үзэл санаа түүхэн баримт нотолгоонд тулгуурласан шинжлэх ухааны үндэслэлтэй. Олон улс үндэсний хувь заяанд шүү тамаарах үзэл баримтлал байсан. Удаа дараа хилэлцсэн. За хөрөн бэлчлийн чуулгангийн алдартай 1686 чуулган байгаа. За 1688 оны ар элстэн чуулганы тухайд маш тодорхой өгүүлж байна. Ноёдын одоо санал ингээд зөрөлдөж одоо манжид дагаар орох, орсод дагаар орох уч гэдэг юм одоо ингээд бодиттой оршиход бол одоо хэцүү байсан учраас өндөргийн зануудраас санал асуусан байна. Явсандан ботхтын одоо дайчин гүрнийг дагсан дээр гэсэн жинтэй санал шийдвэр гаргахад одоо чухал нөлөөлсөн гэдгийг бол боломжтой юм байна. Онцгойлон бит тэмдэглэсэн байж одоо ийм шийдвэр гарсны дараа манжин эзэнт гүрний иргэшээл багтах саналыг халах бас их гүрний удирдагчид хийгээд угсаа залгамжлагчдын иргэдлэгчд бас угсаа залгамжилсан хангууд бас харин шав нарийнхаа үед тэргүүн болох хутагт ганцаар тавьсан байна гэж одоо энэ хүн бичсэн байх юм. Энэ одоо хүсэлт өргөн барьсны дараа 1688 онд халахуд эрхшээлд үнэхээр орсон тухай төв хүчиг тэмдэглэснийг бол үзэж болно. За энэ оноос эхлэн одоо халахад эзэн төрний захирах эрх жинкэн ёсоор хэрэгжиж эхэлж үйл тогтоох зарилгыг буулгаж засгуудыг тохон томилж эхэлсэн байна. За энэ үйл явдлын тухай тэгээ 1691 онд ямар үйл явдал болсон тухай энэ төр бол энд нэлээд тодорхой өгүүлсэн байх юм. Орсын эзэнт гүрний цэргийн офицер, дорн дахин судлаач, цэргийн тагнуулч Михаил Аркадьевич Пулмардиновын түүхэн нотолгоо судалгааны бүтээлээс. Мянга 616 онд Манжин хааны ордон Айсенгёро овгийн Нурхайчийн үед эзэн хааны эрх мэдлийг хүлээн авсан билээ. 1644 онд Хятадын сүүлчийн Мин династи унлаа. Манжин эзэн хаадын 3 дахь үеийн төлөөлөгч болох
Шүнчи Манжин эзэн хааны зэрэгцээ Хятадын эзэн хаанаар өргөмжлөгдсөн билээ. Түүхийн бүхий л үйл явцад Хятад болон Манжин эзэнт гүрний хувь заяа нэгдсэн династийн хэлбэрээр нэгт холбогдож байна. Альч эзэнт гүрний тэргүүний хувьд династийн төлөөлөгчийн үйл ажиллагааг салган авч үзэх ямар ч боломжгүй харагдаж байна. Гэвч нэг л зүйл тодорхой юм. Тэр юу вэ гэвэл династийн эзэлж буй байр суурь болон угсаа гаралт нэгт Манж овог аймгийнхны эзлэх байр суурь нь улс оронд зэвсгийн хүчээр олж авсан эзэгнэлийн шинжтэй байлаа. Хөрш овог аймагуудтайгаан харьцахдаа шин эзэнт гүрний тэргүүн Хятадын тэргүүн шиг бос. Манжин эзэн хаан эзлэн түрүмлийчийн хуваар хандаж байлаа. Нэгдсэн эзэнт гүрний газар нутгийн тэлэлтийн дараагийн үйлдэл нь гадаад Монголын ихээхэн хэсэг буюу халахын нэгдсэн явдал юм. Халах буюу гадаад Монголын ихэнх хэсгийг Чин гүрэндээ нэгдгэсэн явдал албан ёсоор Долоо нуурын чуулган буюу 1691 онд гэдэг. Энэ түүхэн үйл явдлын жинхэнэ ач холбогдол шинж чанарыг тодорхойлохын тулд халах Хятадуудад юм уу Манж нарын хүнд нь харьяалагдж байв. Эсвэл энэ хоёр гүрний хин нэгэнд нь харьяалагдж байсан юм уу? Ер нь эсвэл салшгүй нэгэн хэсэг болж хоёуланд нь зэрэг хамаатай байв уу зэрэг асуудлуудыг тодруулахын тулд халх албан ёсоор нэгдгээс өмнөх үеийн үйл явдлуудад анхаарал хандуулах шаардлагатай юм. Өөрөөр хэлбэл Долоо нуурын чуулганд энэ нэгдэх үйл явдлыг тунхаглан зарлахаас өмнөх үе тухайлбал 1686 оны Бэлчрийн чуулган түүнээс урган гарсан илүү чухал тулгымдсан асуудлыг шийдвэрлэхийн тулд хийсэн 1688 оны Ар Элистийн чуулганы тухай өгүүлэх юм. Энэ хоёр үйл явдал нь халах хийгээд дайчин гүрэн асан Түүний залгамжлагч нарын харилцаа холбооны үнэн мөн чанарыг тогтооход онцгой чухал хүчин зүйл болно. Монгол ноёдын хөрөн бэлчрийн чуулган халахын нутагт болсон юм. Түүний зорилго нь халах өөлдийн хоорондын зөрөлдөөнийг арилгахад оршиж байлаа. Чуулганд эзэнт гүрэнд дагаар ороогүй бүх Монголыг төлөөлсөн ашиг сонирхол бүхий ноёдууд ирснээс гадна Төвдийн Далай ламын бий төлөөлөл мөн Манжин хааны бүрэн эрхэд төлөөлөл болж халахын шашны тэргүүн Жавзандам хутагт оролцсон байна. Чуулганаараа Монголын хэсгүүд хоорондын дайн инхийн асуудал авч хэлэлцжээ. Эзэн хааны тэргүүний бүрэн эрхэд төлөөлөгч халах монголчуудыг эвлэрүүлэхэд дэмжлэг үзүүлэх зорилготой байсан. Чуулган хэрүүлэр дуусч талууд хоорондоо дайцсан байна. Тэрхүү хоорондын дайнд эзэнт гүрэн шууд саад болоогүй байна. Иймхүү бэлчрийн чуулганы үед ар монголч төр тухайлан халахч мөн адил эзэнт гүрэнд дагаар урах асуудал тавигдаагүй. Эзэнт гүрэн ч өөртөө нэгдэх талаар яриагүй байна. Жавзандам хутагтыг төлөөлөгчөөр илгээсэн нь зуучлагчийн энгийн үйлдэл байсан. Чингэхдээ сонирхогч хоёр талын нийгэмд өөрийн байр суурь эзэлсэн бие төлөөлөгчийг сонгон авч ихээхэн хүндлэл үзүүлсэн байдалтай байжээ. Эзэн хаан чуулганд хамгийн нөлөө бүхий гишүүнээр дамжуулан хандсан явдал нь маргалдагч талуудын үйл ажиллагааг бүрэн эрхчлөөтэй болохыг нотлон харуулж байна. Эвлэрлийн асуудал яригдж байгаад хил хязгаарт нь байнгын үүмийн дэгдэж байдаг хөрш улс мэдээжийн хэрэг талархалтай хандаж байлаа. Чуулганд засгийн эрхийн тухай буюу хоёр талын ерөнхий эрх баригчийн хүсэлтийн талаар ердөө яригдаагүй байна. Хэлэлцээр бүрэн дасалдаж улс төрийн талаар чөлөөтэй орших нэгжүүдийн хувьд боломж нээлттэй үлдэжээ. Хэлэлцээр үрдөнгүү болсноор Галдан хан тэргүүтээ өөлдөөд халахыг бут зохиж
ихэн халахуд эзэн хааны ордны удирдлагад багтсан өөр Монголын хил хязгаарт болон хил хязгаар тийш яралтай нүүх төрчээ. Эхний чуулганаас 2 жилийн дараа Ар Элистэн ордонд зөвхөн халахын ноёдуудын 2 дахь чуулган болжээ. Энэ чуулганд болсон үйл ажиллагааг тодорхой төрслөн харуулсан түүхийн баримт бичгүүдээс үзвэл энэ үе хүртэл халахын улс төрийн бүрэн эрхчлөөт байдалд эргэлзэхэргүй байна. Цаашид галдангийн цохилтоос цухтаж халах орсыг давах уу, дайчин гүрнийг давах уу гэдэг асуудал шууд босчээ. Жавзан дамб худагтын дайчин гүрнийг давсан нь дээр гэсэн жинтэй санал шийдвэр гаргахад нөлөөлжээ. Гэвч үрд үн нь ийм шийдвэр гаргасны дараач гэсэн эзэнт гүрний эрхшээлд багтах саналыг халах бус. Их гүрний үдирдэгчид хийгээд угсаа залгамжлагчдын эрх эдлэгчид бус. Угсаа залгамжилсан хангууд бус. Харин шав нарийнхан хувьд тэргүүн нь болох худагт гагцаар тавьсан байна. Эзэн хаан Кансид хамтсан илтгэлт. Энэ талаар өгүүлэхдээ Дорнод болон баруун талын бүх тайжнаар намайг багш лам химэн хүндэтгэж. Хэрв худагт эрхшээлд орохоор болгож байгаа бол бид дагах болно. Тэдний үгэнд би хариуллаа. Хэрвээ та бүхэн үнэн сэтгэлээр дагаар орох бодол байгаа бол та бүхний хүслээр болог. Та бүгдийн өмнөөс айлтах нь надад ичгүүртэй бус химээжээ. Зөвхөн үүний дараа тэрхүү 1688 онд халхууд эрхшээлд үнэхээр орсон тухай түүх бичиг тэмдэглэснийг үзэж болно. Энэ оноос эхлэн халхад эзэнт гүрний захирах эрх жинхэн ёсоор хэрэгжиж эхэлж, хууль тогтоох тухай зарлиг буулгаж, засгуудыг тохон томилж эхэлсэн байна. Чухамдаа энэхүү тодорхой бус байдлаас үүдэж, түүхэнд долоо нуурын чуулган хэмээн нэрлэгдсэн хууль ёсны баримт бичгийг Кансиг гаргах болжээ. Энэхүү үйл явдал нь бидний ойлголтоор хаан ширээнд өргөмжлөх ёслол руугаа айдал шийдвэр болсон юм а. Энэ үйл явдлын он нь 1691 он бөгөөд халахыг Монголд нэгтгэсэн он химээн үзэх учиртай. Энэ дагаар орсон үйл явдлын мөн чанар орчныг маш тодорхой илэрхийлсэн бичгийн баримт бид олоогүй байна. Өөрөөр хэлбэл нэгдсэн тухай тийм баримт бичиг байгаагүй. Гэвч эзэнт гүрний засгийн газрын цаашдын хууль эрх зүйн баримт бичгүүдийг үзэх юм бол нэгдэж орхисдын улс төрийн бие даасан байдлыг алдагдуулахгүйгээр харин дотоодын самуун гадаадын нийтийн дайрсантай тэмцгэд дэмжлэг хайх зэрэг байдал бүгэ тэгш эрхтэйгээр сайн дурын нэгдэл болсно нь эргэлзээ төрүүлэхэрэггүй байгаа юм а. Одоо хүртэл монголчууд улс төрийн бие даасан ард түмний гол эрх болох өөрийн ноёдтой байх эрхэн хадгалж байсан гэдгийг мэдсээр байж нэгдсэн үйл явдлыг өөрөөр тайлбарлах боломжгүй. Өнөө хүртэл хадгалагдаж бидэнд ирсэн халах эзэнт гүрний хооронд дахин байгуулсан харилцааны мөн чанарыг тодорхойлсон анхны баримт бичиг бол дүүмд улсын хууль тогтоомжийг таниулахар халах аймагуудад хорчны чин ван шажинг томилготой холбогдуулан буулгасан эзэн хааны зарилэг болно. Эзэнт гүрний бүрэлд хөөнд бусад гишүүд илүүгээ айдал эрхтэйгээр ч гэсэн дахин багтсан гишүүд энэхүү бэрх улсын бүхий л нутаг дэвсгэрт үйлчилж байсан хууль эрх зүйн дагуу зохион байгуулагдах нь бүрэн ухаалаг уялдаа холбоо бүхий алхам байлаа. Эзэнт гүрний хууль ёсыг халахад таниулахар онцгой итгэмжит илч илгээсэн явдлыг дөнгөж дагаар орохсдыг өөртөө шууд нэгтгэн захирах эзэн хааны засгийн хүсэл химээ ойлгож
болохгүй юм аа. Учир нь хааны зэрлэг өөрийн харьяат иргэдэд захирах эрхийг ноёдод олгосон үгээр эхэлж буй бөгөөд хэрвээ эзэн хаан тэднийг гүрний эрхээ алдсан хэмээн үзсэн бол тэдэнд ийм эрх олгохгүй байсан бизээ. Халахад хэн нэгнийг бус өөр Монголын нэгэн ноёныг илгээсэн нь бүгэр онцгой юм. Халахын нэгдсэн явдал нь өөрийн бие даасан байдлаа алдахгүйгээр нэгдэж орсон өвөр Монгол дуга бүхий л талаар адил хэмээн хүлээн зөвшөөрч буйган үзүүлэх гэсэн хүсэл болох нь эргэлзээгүй. Удалгүй монголчуудад зориулсан тусгай цаазын бичиг нийтэлсэн явдал үндэсний ахуйн онцлогоо бүрэн хадгалсан өөрийн бие даасан байдал. Өөрийн ухсаа залгамжилсан ноёттой байх бүрэн бүтнээр оршиж буй болохыг нотлон илэрхийлсэн. Эзэн хааны засгийн газрын байр сууриа илүү тодорхой болгосон байна. Монгол цаазын бичигтээ заасныг үзүүлээ. Монголчуудыг эзэнт гүрэндээ харьяалуулах бус харин Монголын газар нутгийг харш үндэстэн хятадуудын эзлэн түмгэлэлтээс зааглан хязгаарлсан дээд засгийн хүсэл эрмэлзэл хэмээн үзүүштэй. Иймхүү 1688 оны үйл явдал нь 1637 оны үйл явдлын зүй ёсны үргэлжлэл байсан гэдэгт эргэлзээ байх учиргүй. Учир нь монголчууд хинтээ харилцаж байгаа гэдгээ мэдэж байсан. Энэ үед Манжин тэргүүн нь зөвхөн Манжин эзэн хаан гагцаар байлаа. Эндээс үзэх юм бол зөвхөн Манжин эзэн хаантай л 1688 онд халхууд холбоо тогтоосон нь тодорхой байна гэсэн дүгнэлт урган гарч байна. Олон улсын иргэцэн үүднээс аваад үзвэл дайчин гүрэн задран унсан цаг мөчөөс эхлэн хятад дах түүний залгамжлагчийн аливаа үүргээс халах чөлөөлөгдсөн хэмээн үзэх учиртай. Түүний амирлэнгүй зөвшөөрлийг үл харгалзан халахын нутагт 5 өнгийн далбаа эзлэх байр байх ёсгүй. Энэхүү нотлогоог дуусгахдаа дайчин эзэнтэг гүрний бүхий л 100 дамжсан байгууллалтыг үнцээр нь эвдэх агшинд нөлөөлсөн онцгой жигшмээр туйлбаргүй байдал үйл явцыг зөвөр харж тусгаж чадахгүй байсан зэрэг зүйлсийн зэрэгцээ. Нэгэн нөхцөл байдлын талаар эс тэмдэглэвээс үл болно. Энэ бол манай ямар ч гэсэн мэрэгжлийн бус бичлэгт угширсан, татан буугдсан дайчин эзэнт бүрнийг хятад гих буюу хятадын эзэнт гүрэн хэмээн нэрлэж хэвсэн явдал юм. Ийм нэр томьёог хэрэглэхэд нийгмийн сэтгэл зүйд жинхэнэ байдалд үл тохирогчлсон ирээдүйд хятадын бүгд найрамдах улс түүний засгийн газар байх эрхтэйгээр харах үзэл бодол зүй ёсоор буй болдог. Чухамдаа бол хятадын эзэнт гүрэн бие даасан улс төрийн нэгдсэн улсын хувьд бүр 1644 онд оршин байхаа болсон юм. Энэ үеэс мэдхгүй юм уу бүрэн ойлгохгүй улмаас манайд дайчин гүрэн хэмээн нэрлэгдсэн тэрхүү улс төрийн байгууллыг муйхраар хятадын эзэнт гүрэн хэмээн нэрлэж ирсэн. Одоо ч нэрлсээр байна. Энэ бол хятадын эзэнт гүрэн хэмээсэн ойлголттой дүүцэх ойлголт байж ямар ч тохиолдолд таарахгүй юм аа. Эрхэм сонсогчдоо та бүхэндээ Монголын сүүлчийн эзэн хаан 8 дугаар бүгдөө жогцсон дам хутагтын төмөн үлзийг ирсний 150 жилийн өзөрүүлсэн түүх тань мэдэхүйн цоврол нэвтрүүлгийн шин дугаарыг хүргэлээ. Нэвтрүүлгийн зөвлөх редактор Монгол улсын төрийн шагналт түүхийн шинжлэх ухааны доктор профессор түүхч Охнайн Батсайхан. Нэвтрүүлэгч
Бүгд найрамдах Монгол ард улсын соёлын гавьяц үтгэлтэн гоомарла шагналт гончиг живийн чулуун бат. Нэвтрүүлэгч Монгол улсын соёлын төрөвийн ажилтан Базрын оюун чимэг. Найруулагч редактор Монгол улсын соёлын төрөвийн ажилтан Даваа сүрэнгийн Ганг Мегмар. Нэвтрүүлгийг хамтран бүтээсэн Монгол улсын шинжилх ухааны академийн олон улсын судлалын хүрээлэн Жавцан дам хөтөгтөв Зөвс тайлгуу 89.7 радио 2019 он.